камераманы ягаад хүргвэ? За бид нар ямар ч байсан гэсэн эхлээд болсон бодит түүхээс эхлэх ёстой. А вангийн улмсыг бол би зөгнөж битсэн, харамсалтай нь биелчихсэн корона гараад те. А сүрэг бол зөгнөл биш. Сүрэг бол болсон бодит ойрын өнгөрсний түүх. Тийм учраас эхлээд бид нар ямар ч байсан гэсэн өнгөрснөө харах хэрэгтэй. Дараа нь одоогоо дүгнээд тэрний дараа ирээдүгэ анализ үнэлт хийх хэрэгтэй. Ер нь бол кино урам бүтээл энэ бол миний анхны дэлгэцийн бүтээл. Тэгээд цаашдаа бол одоо ингээд таван төсөл за бас бусад өөр хүмүүстэй өөр урам бүтээлчтэйгээ хамтраад өөр олон ангитай кино шоу бусад өөр бүтээлүүд дээр ажиллаж байна. Сүргээр ягаад онцлогч хийх болсон гэдэг шалтгааныг сайн хийсэн тийм. За киногоо дөнгөж ингээд дэлгэцсэн нөгөөд үзэгч нартайгаа хамт ингээд үзээд ушигч нартайгаа хамт үзээд ингээд гарч ирэхэд бол ер нь бол нэлээд айцтай байдаг юм байна. Яагаад гэвэл ном бол оюун санаанаас гараад тэгэд редактораар дамжаад тийм хэвлэлийн алдаад гарчихгүй бол яг зохиолч яаж гарсан яг тэргээр л ном гарна. А кино бол зохиолч яаж зохиосон, яаж продюсерсэн, яаж найруулганд оролцсон, жүжигчдийн уран чадвар, дуу хөгжим, саунд, шоу, мөнгө бодлого гэдэг. Тэгээд энэ бүхний дууснаа дараа техникэл асуудлууд гарч ирнэ, тайз дэлгэцэн. Бусад одоо дуу төрсний техникийн асуудлууд нэхэгдэн. Тэгэхээр нөгөө кино бол өөрөө нийлмэл урлаг гэдэг шил үг нь энэ л юм байна л да. Тэрийг л би өнөөдөр ойлгож байна. Тэгээд энэ олон урам бүтээлчдийн маань зүгэл ямар нэгэн техникийн саатал гарчаагүй байгаасаа тэгээд янз бүрийн юм одоо алдаа дутагдал гарчаагүйсэн нөгөө ганцхан зохиол ба цаасан дээр байсан зохиол байхаа бол дүрс зүг рүү ороод ирэхээр маш маш хайц төгшөрийг төрүүлдэг юм байна. Тэгээд ямар ч байсан гэсэн тийм юм байсангүй үнэхээр сайхан. Тэгээд өнөөдрөөс эхлээд Монголын маань арт түмэн сүрэг мэдхэрэхгүй түүх киног ингээд дэлгэцээрээ кино театруудаар ингээд хүлээж авч үзэх болох нь ямар ч байсан гэсэн үдсэн үзэгчт маань өнөөдөр хамт байсан үзэгчт маань бүгдээрээ л сайхан сэтгэлтэй байна. Тэрэн сэтгэл маань их хөөрч байна. Тэгээ нэгэн бодлыг одоо энэ бол анхны зүйл. Одоо дараа дараагийн кино бүтээл дээр их нэхур юу юм дээр алдаа юу юм дээр оно гэдгийг яг өөрөө харж ижил сайн мэдтдэг юм байна тийм. Яг одоо сүргийг өөрөө ч одоо яг энэ тий сүргийн бас энэ нэг хэсэгэн шүү дээ тийм ээ. Тий яг гаргая гэсэн санаач үнэхээр яг сэтгэлд чинь хүртэл гараж ич чадсан байна уу юу гэж бодъё. Яг хоо тэрийг бол би огт мэдэхгүй байсан юм биш. За хоолоо хамт очиад зургандаа хамт яваа, жүжигчтэй хамт сонгоод, тэгээ өөрөө продюсер хийсэн тий. Тэгээ зургийн талбай дээр хамт найруулагчтайгаа ажиллаад, тэгээ сүултэн бууж ирсний дараа монтаж, найруулга, дуу шум бүх юм дээр нь өөрөө ажилласан тий. Одоо өчтрийг ингээд театрт хүлээдэг гэж үгүй хөтл бүх үйл ажиллагаан дээр киноны бүх техникэл болоод босод нэмэлт юмнууд дээр бүгдэн дээр нь өөрөө хамт ажилласан болохоор тийм огт тас мэдхгүй нүдтэй харахгүй байжгаад одоо үзэж байгаа юм биш л тий. А мэдчихээсээ харна хамгийн гол нь энийг арт хүмүүс маань яаж хүлээж авах вэ гэдгийг л мэдэхгүй байсан багтаа тэрэн шин тий. Тэгэхээр одоо арт хүмүүдээ бас хандаад байна тий. Ямар ч байсан Монголынхаа арт хүмүүнд нэгдүгээрт бол би одоо баярлаа гэж хэлэхээс өмнө өнөөдөр би төрөө хийсэн нээлтэн дээр хэлсэнтэй харах хослолтой байгаа гэж шалтгаан бол энэ бол кино нээж байгаа уран бүтээлчийн хувьд бол баяртай үйл явдал боловч сэдвийн хувьд болсон үйл явдлын хувьд баяртай зүйл биш. Тэгэхээр өнөөдөр би бас нэгэн бодлыг өөрийгөө дараад учиргүй ганган хэцэр биш. Магадгүй бүр гашуудлынч мөнгө тонтой ховц сүмсэд. Тэгээд өнөөдөр арт түмэндээ тэр өнгөрсөн дос аимшигтай цаг хугацааны үнэн түүх, за тэрнтэй холбогдсон их үрийн илэрвэл цаг бусаар хагцсан мянган мянган их үрсийн тэр гашуудлыг өнөөдөр би зохиолч бүтээгчийн хувьд ингээ хуалцж байгаа маар түмэндээ олсож байна. А тэгтээ яг арт нь уран бүтээл гэдэг бол өөрөө сайн сайхнаар дуусаж хүмүүсийн уншигчийн үзэгчийн сэтгэлд нь хүрч тэ нэгэн зүйлийг ойлгож мэдэж танин мэдэж тэлж оюун санаа сар хүрээний хувьд хөшөө илүү тэлчээдгээр онцлогтой. Тэгээд мэдээж уран сайхан орсон мэдээж халил байна. А тэрүүгээрээ би энэ аимшигтай зүйлийг цайруулах гэж ихчээсэн дээ. Аимшигтай түүхийг тийм. Хөөгийн дараагийн уран бүтээл. Дараагийн уран бүтээл одоо Эрдэнэлэг найруулагчтай хамтраад өнгөрсөн жил ихэлсэн Тигрич нүгэд олон акт кино утгахгүй 5 сарын сүүлээр нээлттэй хийх баг. Тигрич нүг Тэнгэрийн шан гэсэн тийм би тэрэн дээр зохиол дээр нь бүрээ ажиллаад ингээд дуусж байгаа. А дараа нь бол одоо шууд сүрэг 2 уу харь хэлээр ярагсаа драмаанаар кино хийхтэнэ 6 сард тийм. За дараа дараагийн романы бүтээлүүдийг хүмүүстэй үзэгчд бол тийсийн ядан хүлээх баха. За баярлалаа үзэгчдэд уншигчдэд тэгээд ямар ч үс өнгөрсөн завгүй гэдэг хугацааны ард
хичээл сэтгэл суралцах гэдэг хоёр том зүйл намайг хүмүүжүүлж илээ. Тэгээд өнгөрсөн одоо кино орлог руу одоо хөлдөрж ороод гар дүрж орсноос хойших нь 2 жилийн хугацааны анхны бүтээлээ үзүүлэлээ. Алдаа оноо юу байсныг би мэдэхгүй байна. Эцсийн дээд шүүгч бол үзэгч оншигч нар тий. Эцсийн дүнг бол үзэгч оншигч нар тавина. А тэгээд алдаа эндэгдэл тоглогдол байсан бол дараа дараагийнхан бүтээл дээр улам илүү хичээгээд явна. Ямар ч байсан гэсэн арт өмнөд арилж яана кино хийх вэ гэж амлая. Вау, за баярлалаа. За баярлалаа. Сүрэг киноны сэтгэлдээсээ та болж байна. За. Сүрэг киноны сүрэг арман бол маш том, маш сайн арман. А яг тэрний тэр яг хэсгээс одоо ламин гигэний хийдэд одоо цагаан лаваа залах ёстой. Яг тэр хэсгээс гаргасан кино. Гэтэл зохиол нь үнэхээр сайн зохиолтой. Тодко Самсон бол одоо орчин үед бол хамгийн сайн хүмүүсийн их уншигчтай хамгийн олон уншигчтай тийм зохиолч. За мэдээж Зебрагийн Базраа бол манай Монголын бас урдаа ярддаг найруулагч нэг. Кино үнэхээр таалагдлаа. Киноны гол амин сүнс нь ерөөсөө л тэр хүн хүний хайрлах сэтгэл, а дээрээс нь тэр шашинд итгэх итгэл. Манай Монголд ерөөсөө шашныг зөв ойлгуулсан ийм кино байгаад би бол энийг анхныхан л гэж бодож байна. Бусад ер нь кинон дээр бол шашны дандаа сүргээр үзүүлдэг. А энэ гэхдээ яг шашин амлсан киноч бас биш. Энэ яг хүнлэг сэтгэл, а тэр үг уламжлал тухайн үед болоод өнгөрсөн түүхийн гашуун сургамжийг л гоё хэлж өгсөн байна. Гоё кино болсон байна. Яг одоо тэний үед бол одоо үзэгчдэд бас одоо нөгөө урайлц хэлэг үг бас Би ялангуяа залуучуудыг гэлэх үзээсэй гэж бодож байна энэ киног. Энэ бол түүх, а магадгүй бид нар энийг мэдхгүй мэдэх эрхгүй түүх бах, мэдэх эрхгүй түүх гэж зөв том ялсан байна. Тийм учраас залуучууд их үзээрээ яг түүхэнд юу болсон, ямар гашуун үйл явдал болсон, бас тэн дотор гэрэл гэгээ юу байсан, шашин гэж юу юм гэдгийг л энэ киноноос харна. За байна. За дүнгийн сав сүрэг гэд уран сайхны кино үзлээ. Түүх уран сайхны кино. А энэ юм нь зохиолч Тодко Настай, найруулагч Базраа Багшийн ажилтай Томас Том баяр хүргэе. Маш сайхан бүтээл болсон байна. Одоо бид бүхний мартаж болохгүй тэр сэдэв, тэр түүх, өв соёлыг яг одоо өнөөдрийн нийгэмд бас энэ нэхэгдэж байсан сэдвийг нэхэж гаргаж ирсэнд нь сэтгэл маш өндөр байна. Тэгээд киноны дөрүүд үнэхээр сайхан байна. Үнэхээр татсан ороод давхар өөрөө татвар ялхаад амьдарч байгаа юм шиг санагдлаа. Тэгээд үнэхээр миний сэтгэл зүрхэд бол яг л нэг юм дотор ороод ирсэн юм шиг бас сайн хэлэх гэсэн санаатай үнэхээр тийм сайхан амьд уран бүтээл болсон байна. Тэгээд бүх уран бүтээчтэй бүгдэнд нь Томастан баяр хүргэе. Маш сайхан уран бүтээл болсон байна. Яг нөгөө зураг авалт юм бол надад нэг өрмөц санагдсан ингээд нөгөө агаар ихтэй гэдэг юм уу тийм өрмөц бас Тэгээд манай Базраагийн ослог байтгал та өөрөө мөржлийн зурагтач хүн тэгээ маш олон канаал авчихсан. Тэгээ одоо өөр хин энэ анхны бид асын түүхэн уран сайхны кино найруулж ажилласан. Тэгээд киноны үн бол үнэхээр сайхан байлаа. А тэрүүгээр бол үнэхээр ялгарч чаддаг манай Базраа хэрэгчээ бол. Тэгээд өөрөө нөгөө зурагтач хүн тэгээд тийм найруулагчаа хийж байгаа учраас киноны тэрээ торгон торгон айгүй үнэхээр сайхан планоодыг үнэхээр мэдрэмжтэй үнэхээр сайхан сайхан планоод бол маш төөрөн байна. Тэгээд жүжигчдийн тэр харц тоглолтууд бол гайхалтай. Үзэгчдийг урайлж байна. Мэдээч ийм сайхан уран бүтээл үзээрэй гэж хэлмээр байна. Та бүхэн маань ийм сайхан уран бүтээл сэтгэ хоцроосоо үндсэндээ хэзээ шарамсахгүй байх. Сүрэг гэдэг энэ нэр нь бол үнэхээр бас үнэхээр том амир агуулсан нэр байна. Тэгээд Үнэхээр манай монголчууд сүргээрээ бүр олоолаа ярьж үзээсэй л гэж хүсэж байна. Тийм. Баярлалаа. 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 Та гэж үзлээ. Яагаад гэх юм бол бид нар өөрсдөө хүн сүрэг болж амьдраад байна гэдгийг илүү их анзаарч шарлаа. Тэгээ бас манай найзууд маань үн дээр тоглосон. Тэгээ найзуудыгаа үзээд хараад сууж байхад маш гайхалтай байлаа. Мөн дээрээс Монгол улсын гавья жүжигчин тангатын борхоо ихэж байгаа. Хараад сууж байхад үнэхээр бишрмээр гайхалтай тоглолтууд байлаа. Үнэхээр сүрэг кино бол үнэхээр супер болж та бүхний хурж ирээд үзээсэй гэж уриалж байна. Яг энэ киноноос өөртөө юу аав?
За энэ киноноос одоо өөрт одоо авсан зүйл яг юу вэ гэхээр хүнийг илүү хайрлах, хүн хүнээ илүү хайрлах, инэрх гэдэг зүйлийг илүү авч харц суулаа. Тэгээ өөрөө яг энэ хүү яг мэрэгчлэр сурдаг, суралцдаг учраас бас илүү их мэрэгчлийн маань те илүү их бас судалгаа болсон, илүү жүжигчний мэрэгчлээ суралцдаг илүү их судалгаа болсон, илүү их тийм гол дамжилттай талуудыг харсан тийм байлаа. Суралцахаар зүсэл маш их байлаа. За баярлаа. За манай гол төрийн жүжигчин Номын Эрдэнэ. За одоо хүний Самбайгийн дүрд тоглосон ийм хөөрхөн хүмүүстэй наа. За зохиолчтойгоо хоёлаа хамт зурга, дурсгалын зурга авах болж байна.